хүчээртэй ээжиг 0 ороод ирэх хүртэл идэж болохгүй шүү за. Ойлгосноо. Тэгвэл би тааш чихрэг үзээ заяа ёо ёо. Ойлгосноо. Тийм. Минийхөө энэ чихрэг ээжиг хүртэл идэж болохгүй шүү за. Ээж 0 орчоод ирээ за. Энэ үе. Ойлгосноо минийхөө. Хүч болохгүй за. Ээжиг ирэхээр идэж шүү за. Ёо тааш чихрэгтэй сууж агараа за. Ээж 0 орчоод ирээ. Би аюу гэдэг. Ээж аюу идлээ. Идэж болно за. Аюу бай бай гэчих юм нэхэ.